Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Монгол ардын аман зохиолын нэгэн томоохон төрөл бол үлгэр юм. Үлгэр сонсож өссөн хүүхэд төлөвшлөх мүүжил сайтай. Төсөөлөн бодох чадвартай. Бас баатарлаг их зоригтон, бахархам сайхан үйлстэн болж төлөвшин хүмүүжидгийн учир монголчууд бид үлгэр түүхэн хүүрнэн ярьж үр хойчон өсгөж ирсэн сайхан уламжлалтай юм шүү дээ. Иймэн учир хүүхдүүд та бүхнийг үлэмжийн төгс намуухан энэ үдэш үлгэрийн ертөнцөөр тавтаа морилхыг урьж байна. Эртээ эрдэв цагт тэмээ одоогийн бугын шиг 12 салаа ивэртэй байсан гэдэгт та нар идэх үү? Бас урт сайхан сүлдээ байж гин. Тэр цагт буг эвэргүй мухар хулцан адуу сүүлгүй шахам годон шодон байсан юм гинлээ. Иймд тэмээ сүрлэг сайхан ивэртэй дээл их л бие тоож гайхуулдаг байж гин. Нэг өдөр тэмээ ус суухаар нуурын хөвөн дээрээд усан тусан дүрсэн хараад хөө би ямар хөөрхөн юм бэ? Наад чиг ийм амтан хаанч байхгүй те гэд бодож байтал айгоос буг гарч ирээд мэхийн яслаад гунигтайгаар хэлжээ. Юу л да? Өнөө орой би амтын чуулганд айслаач учиртай билээ. Тэгтэл намайг хардаа ийм муухай тухтай, ийм муухай царайтай би яаж очих юм бэ? Таны шиг ийм сайхан ивэртэйч болоосон. Нэрэ тэмээгч та өнөөдөр надад иврээ төр зээлээд явуулчих тийх үү? Таныг маргааш ус уухаар ихэж чинь авчираад өгчий тийх үү? Гуйж штэ гуйж гэж гуйжээ. Тэмээ бугыг хараад үнэхээр царай муутай болохоор эврээ мултж өгөөд за чи намайг маргааш ус уухаар ихэд заавал авчирч өгөөрэй гэж захижээ. Буг эврийг шүүрч аваад ойдоо морчов. Замд нь морь таалдаж хөө чи над эврээ хаанаас аваа вэ? Чамд үнэхээр сайхан зохиж байна шүү гэж асуухад буг бүх үннээ хэлээд явуулчихжээ. Морь бас нэг сайхан модод авчих санаатай тэмээн дээр очиод сүүлийн уужээ. Сайхан сэтгэл тэмээ анайл морины үгэнд ороод ивэр сүүлээ солиод явуулчихав. Өдөр хоног өнгөрсөөр тэмээ ивэр сүүл хоёроо буцааж авч чадаагүй л байлаа. Нэгэн өдөр нөгөө хоёртой чинь таарлаж ивэр сүүл хоёроо авъя гэж хэлэхэд нөгөө хоёр нь шоолж дооглож тэхийн иврийг тэнгэр түрхээр тэмээний сүүлийг газар түрхээр нөгөндөө гэж хэлээд явчихжээ. Тэр цагаас хойш тэмээ ус уух бүртээ алсыг хараад зогстон морь буг хоёр ивэр сүүлийг нь авчирч өгөх болов уу гэж гордож хардгийг гинлээ.